бий болохоос соёл гэдэг нийгмийн онцгой үзэгдэл бий болсон. Ухамсарт бүтээлч ажиллагаа соёлыг бий болгосноороо хүн атгууснаас ялгаатай болж хөгжиж ирсэн. Соёл гэдэг ойлголт анх газар боловсруулж, тариа тарихтай холбогдож, хаглах, боловсруулах, арчлах, сайжруулах гэсэн утгатай үгнээс гарч улмаар хүний гэгээрл боловсролыг харуулсан ойлголт болжээ. Хожим соёл нь байгалийн гэдэг үгнээс ялгагдах утгатай болж, хүний оюун ухаан, хөдөлмөрөөр бий болсон зүйлийг нэрлэх болсон. Нийгэм хөгжих тусам соёл хөгжиж, соёлын хөгжил нь эргээд нийгмийн хөгжилд нөлөөлж байдаг. Соёл нь нийгмийн чухал үзэгдлийнхээ хувьд нийгмийн амьдралд чухал үүрэг гүйцэтгэдэг бөгөөд үүнээс нь дурдвал хүн төрөлхтний мэдлэг туршлагыг хадгалж үеэс үед нэг улс орноос нөгөө улс оронд дамжуулан мэдээлжүүлэх, гэгээрүүлэх үүрэг гүйцэтгэв. Үүний үр дүнд соёлын үг хөндлөгдөн, хадгалагдаж, үе дамжин өглөгдөн хөгжиж байдаг. Соёлын үнэт зүйл соёлын байгууллагууд хүнийг хөгжүүлэх үүрэг гүйцэтгэдэг. Бие махбодын хөгжил нь хүний биологийн хөгжлийг харуулдаг бол соёлын хөгжил нь хүний нийгмийн иргэншил, соёл төвшин, хувь хүний хөгжлийг харуулна. Соёл гэдэг нийгмийн бүх харилцаа, тэдгээрийг зохицуулах бүх арга хэрэгсэл бордог бөгөөд ингэж авч үзвэл соёл нь хүмүүсийн хоорондын харилцааны хэм хэмжээ, арга барил, нийгмийн олонхын сэтгэхүй, зан үйлийг дэмжин дэлгэрүүлэх замаар зохицуулах болон хэм хэмжээний үүрэг гүйцэтгэв. Антрополог, социолог, сэтгэл судлал бол соёл болон нийгмийн харилцааг судлах үндсэн чиглэлийн салбар ба эдгээр салбарууд нь соёл иргэншил, нийгэмд үзүүлж буй нөлөөн дээр үндэслэн хүний төлөв байдлыг судлах боломжийг олгодог.